Уур амьсгал, газрын дороотол, цөлжилтийн асуудал нь Монгол төдийгүй дэлхийн нийтэд тулгамдсан асуудал болоод байгаа. Энэ нь байгаль орчин төдийгүй улс орны нийгэм, эдийн засаг, ард иргэдийн амжилт ч гэсэндээ нэлээдгүй сорилт болж байгаа. Цөлжилт, газрын дороотлын асуудлыг бууруулах чиглэлээр жил бүр олон улсын эрдэм шинжилгээний баг хурлыг зохион байгуулж байгаа. Энэ жилийн хувьд бол 2025 оны 9 сарын 5-ны өдөр Өмнө аймгийн Даланцадгад хотноо цөлжиллийн эсрэг ногоон өрөөдөө олон улсын эрдэм шинжилгээний баг хурлыг зохион байгуулна. Онцлогийн хувьд гэх юм бол Төв болон Зүүн Азийн орнуудын эрдэмтэн судлаачид өөрсдийн судалгааны ажлынхаа үр дүнг бидэнтэй хуваалцахаар байгаа. Мөн хурлын дараах өдөр туршлага судлах аяллыг оролцогчдод санал болгохоор байгаа. Оюулгаа компани 2011 оноос хойш цөлжилттэй тэмцэх чиглэлийн хүрээнд ажилчдаа мэдээлэл, сургалт хүргэх ажлуудыг хийж байсан. Мөн цөлжилттэй тэмцэх өдрийн хүрээнд эрдэм шинжилгээний хурал, сургалтуудыг зохион байгуулахаас гадна нутгийн ургамлуудыг өрчүүлэх, тарцуулгах, бэлгэх, өөрсдийн нөхөн сэргийлэнд ашиглаж мөн түншлэгч аймаг сумдуудын иргэд аж ахуй нэгжүүдэд тарцуулгацыг бэлтгэн хүргэх ажлуудыг гүйцэтгэсээр байгаа. Эрдэмтэн судлаачид, эрдэм шинжилгээний байгууллагууд, байгаль орчны идэвхтнүүд та бүхнийг туршилт судалгааны ажлынхаа үр дүнг бидэнтэй хуваалцаж, энэ салбарын хөгжилд хувь нэмрээ оруулахыг уриалж байна.